За, хоёр дахь удаагаа Монгол улсын ерөнхий сайдаар нэр дэвшиж байгаа Улс төрийн ерөнхий сайдаа баяр хүргэе. Тэгээ гишүүд их олон зүйл ярьж байна. Олон ч одоо санал цахаас даалгавар хэлж их шиг байна. Гэтэ бид нар одоо бас нэг тийм ажил хэрэгч юм ярих цаг болсон юм шиг байгаа мó. Ард түмэн дэрийг одоо хүлээгээд байгаа юм байна. Одоо жишээлбэл тэр нэг үр мөр тавьсан эдийн засгийн буруу бодлого хэрэгжүүлсэн энэ төр гэдэг нэг юм яриад байх шиг байна зарим хүмүүс. Одоо 4 жилийн өмнө уутны амын уруу наруулж гүвсэн эдийн засаг бодлого явуулаад тэгэл тийм л юм хүлээлгэж өгч ирсэн шүү дээ. Баахан Чингис мазаалаад ийм сам бонд монд гэл ингээл тэр өрийг чин дарах гал ингээл өнгөрсөн 4 жил зөндөл ажилласан шүү дээ. Одоо ч гэсэн дахиад 4 жил ажиллах гал байж байгаа. Ийм л одоо юм байж байгаа. Тэгээ дээрэс нь энэ одоо хулгай хийсэн юм. Бүрэндэж гэсэн үн Дубайн гэрээгээр хулгай хийсэн, Эрдэнтийн 49-оор хулгай хийсэн олон хулгай явсан шүү дээ. Тэрий чи харин одоо засаг сайжруулах ийм ажил одоо өнгөрсөн 4 жилийн сай явсан. Энийг одоо цаашаа үргэлжлүүлээсэ гэж ард түмэн одоо энэ улсын ерөнхий сайдад улс төрийн ууган хүчинд итгэл дэмжлэг үзүүлсэн гэж одоо сонгосон. Тийм учраас бол энэ ажиллаа бол одоо цаашдаа ард түмнийхээ итгэл дэмжлэгийг хүлээн сайн хийх ёстой гэж ив хичээ нийлүүлж одоо сайхан ажиллах ёстой гэж ингэж бодож байгаа. Ив чаазгаа буугаар нь ховч чаазгаа хог сандаачна гэж үг үйдэг. Тийм учраас бүгдээрээ ивэлж нийлээд буугаарч төрөө сайхан одоо цэгцэлж явж ингэж одоо нэг сайхан төр шиг энэ ард төрийн сүлдэндээ сүсгэл дээдлдэг одоо энэ ард түмнийхээ итгэлийг нь одоо энэ нэг дэврээж өгсөн итгэлийг нь одоо нэг зүтгэлээр хариулсан ийм 4 жил байх байхаа гэж ингэж бодож байгаа. Тэгээ одоо энэ ажлын байр нэмэгдүүлэхээр тэр ерөнхийлөгчийн санаачилсан тэр одоо манай намын мөрийн хөтөлбөрт орсон тэр хөдөөгийн малчтын яриад байгаа юм бол энэ малын гаралтай түүхийн эдийн одоо үнийг нэмэгдүүлэх мах шир Нас нолрын үнийг нэмэгдүүлэх гэдэг энэ дахны ажилтнуудын цогцлуурыг одоо ашиглалтанд оруулах. За төмөр зам одоо ашиглалтанд орж ийн энэ экспортын эргэлт одоо нэмэгдэх баг. Ийм ийм одоо нэг ажил хэрэгч ийм 4 жилийн бүгдээрээ одоо ингэж хамтдаа одоо ив хүчээ нийлүүлж ингэж ажиллах цаг болжээ гэж Алтан уугийн ерөнхий сайдаа их баярлалаа. Одоо ив хүчээ нийлүүлж Ардын намынхаа 62 гишүүнтэй хамтарч ажиллая гэж байгаа юм байна. Одоо бол бүгдээрээ хууль дэдэлдэг шудраг ёс тогтоохын төлөө шудраг байцгаая гэж байгаа юм байна. Эн дээр бол манай үлгийн гишүүд бүгд санал нэг байгаа гэж одоо итгэж байна. За ингээм ийм зүйлийг хэлье яа гэж ингэж бодсон. Тэгээд гол нь бол одоо энэ даяар олны энэ далайн их итгэлийг л бүгдээрээ одоо танаа манаа нам гэхгүйгээр чи би гэхгүйгээр бүгдээрээ ивэ нийлүүлж хүчээ нэгтгэж одоо энэ ард түмнийхээ өндөр сайхан итгэлийг бүгдээрээ зүтгэлээр хамтарч одоо хариулъя л гэж одоо би одоо бүх намын одоо бүлгийнхэн бие даагчид за тэгээ одоо хамт олондоо одоо уриалж байгаа энэний төлөө одоо удирдан манлай сайн ажиллаарай амжилт хүсье гэж ерөнхий сайдаа хэлье.